Сайн байцгаана уу? Та бүхэндээ гоо сайхны бүтээгдэхүүний арьсан шингэх хугацааны талаарх мэдээллийг хүргэе. Гоо сайхны түрхэж буй бүтээгдэхүүнээ сайтар шингэсний дараа дараагийн бүтээгдэхүүний түрхэх нь чухал. Арьс арчилгаан чанартай гоо сайхны бүтээгдэхүүн дээд зэргийн технологи нь гарцаагүй чухал боловч хамгийн чухал хүчин зүйл нь гоо сайхны бүтээгдэхүүнийг арьсандаа шингээх чадвар юм. Өмнөх бүтээгдэхүүн бүрэн шингэхээс өмнө өөр бүтээгдэхүүн түрхэх нь бүтээгдэхүүний үр нөлөөг бууруулж болзошгүй. Тиймээс гоо сайхны бүтээгдэхүүний арьсанд шингэх хугацааг хүлээх нь чухал байдаг. За, тонер нь 15-аас 30 секундын хугацаанд шингэдэг байна. Серум нь 30 секундээс 1 минутын хугацаанд, ампул нь 30 секундын хугацаанд, эссенз нь 1 минутанд, чийгшүүлэх тос нь 1 минутанд, гелийн тос нь 30 секундээс 1 минутын хугацаанд, за, нарны тос 1 минутын хугацаанд тус тус шингэдэг юм байна. Орц найрлагыг үр дүнтэй болохыг хүлээх хугацаа нь гоо сайхны арчилгааны чухал хэсэг юм. Та бүхэндээ амжилт хүсье.